тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг Улсын хурлын 5 дугаар сарын 14-ний өдрийн хуралдаанаар хэлэлцэн баталсан. Өнөөдөр зэвсэгт хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсан хуулийн их хувийг холбогдох албаныханд хүлээлгэн өгсөн байна. Батлан хамгаалахын салбарт батлан хамгаалах тухай хууль, зэвсэгт хүчний тухай, цэргийн албаны тухай, цэргийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай багц хуулиудаа батлуулсан юм а. Тэгвэл дээрх хуулиудаас зэвсэгт хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан байна. Ингэснээр зэвсэгт хүчин нь хуурай замын цэрэг, агаарын цэрэг, барилга инженерийн цэрэг, кибер аюулгүй байдлын цэрэг болон тусгай хүчний цэргээс бүрдэнэ гэж тусгажээ. Улсын хурлын 2020 оны 5 дугаар сарын 14-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар батлагдсан зэвсэгт хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг өнөөдөр Улсын хурлын аюулгүй байдлын гадаад болохын байнгын хорооны даргаас албан ёсоор ёсчлон гардаж авлаа. Энэ зэвсэгт хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл зэвсэгт хүчний төрөл зэргийн бүтцэд өөрчлөлт оруулсан. Ач холбогдлын хувьд бол өнөөдөр зэвсэгт хүчний бүтцэд 3 төрөл зэргийн командлал шинээр байгуулагдсанаар зэвсэгт хүчний үйл ажиллагаа улам өргөжин тэлж энэ чиглэлд бийдан үр гүйцэтгэх нэгжүүлтэй болж байна гэсэн юм уу. Өдөр зэвсэгт хүчний шинжилэлт одоо тодорхой ахиц гарах ач холбогдолтой том хуулийн төслийг хүлээж авлаа. Одоо хэрэгжүүлэх ажиллагдаж байна. Зэвсэгт хүчний тухай хуулийн зорилт нь зэвсэгт хүчний байгууллагын үндэс зарчим, зэвсэгт хүчний чиг үүрэг, бүтэц зохион байгуулалт, удирдлагын бүрэн эрхийг тодорхойж тэдгээрийг хэрэгжүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулна. Монгол Улсын хэмжээний одоо том ажлуудад манай цэргийн байгууллага болтон багалах юм оролцох ийм боломжийг бол бүрдүүлж байгаа. Энэхүү хуулийн нэмэлт өөрчлөлт нь мэрэгжлийн цэрэг суурилсан цэргийн мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн бие бүрэлдэхүүн шинжилгээ ухаан технологийн дэвшил суурилсан орчин үеийн зэвсэглэл цэргийн техник бүхий чадварлаг зэвсэгт хүчний төгөлд үржүүлэх эрх зүйн орчин бүрдүүлэх ач холбогдолтой юм а. Метанхийг нүүрсний давхаргаас гаргаж